Чи ам чинь энд ингээ юм идэж байхад яхаараа уйддгийг. Ямар тэнэг царайтай байрна. Үгүй ингэж идэх идэхээс өөр мэдэхгүй. Дараа нь авъя. Эсвэл нөгөө хоёр ч үгүй түгээд ич. Хайр шашуу. Үгүй яагаад? Гоё. Муудсан юм өгөх гээд. Яг за идэхгүй яхаа вэ, залхуу өрөө идээгүй шүү. Нууцаар энэ Монголын ундаагаа өгсөн бол чи ууглаа ахгүй юу? Жаргаж одоо зовоох гээд байгаа юм ааш. Everybody. Yeah. За, юу яцхан манайхаа? Ингээд RDN YouTube channel-ийнхаа ээлжит бичлэгтээ та бүхэн тавтай морил. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр нэгэн онцгой зочин <laughs> та хэд ер нь бол Сулдаанаг хэлчихдэг. Йоо, яар тэний за, энэ удаагийн онцгой зочноор угаасаа та хэдийнхаа хүсэлтээр Сувдаанаг урьж, за уурах нь ч сайн шин нөгөө өрөөнд л байна л та. Тэгээ Сувдаанаг авчираа тэгээд аймар гоё хөгжилтэй болон багадаа иддэг байсан, идэх дуртай байсан бүр аймар гоё олон ингээд амттнууд ерөөсөө Сувдаанад нэгийг ч харуулаагүй цуглуулад аваад хүрээд ирсэн. Тэгээ энэ удаагийн бичлэг бол өмнө нь бол дандаа өөр өөр улсын амттангуудыг иддэг байсан бол энэ удаагийн бичлэг Монгол дахь амттангуудаа хамтдаа идэж үзэхээр энд хуран цугларсан байна. Ингээд ээлжит бичлэгтээ тавтай морил. Сувдаанаг бүгдээрээ татаж оруулж ичгээ Сувдаанагийн микрофон энд бэлэн байна. Hello and shit. Юу? Яагаад байгаа юм бэ? Оо, ямар гач. Ее. Ой, Сувдаанаг хүмүүс Монголд ирсэн гэдгийг нэг аймар мэдэхгүй байлээ. Гэхдээ байгаа те. Манай үе яг нөгөө өрөөнд л оршин тогтнож байгаа. Цэн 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 олон сар зүүгээгүй микрофоныг Сувдаанадаа зүүж өгье. Аа. Окей. Цуглуулсан авсан амттнуудаа аваад ирээ, тэгээ бүгдээрээ Монголынхоо ямар ямар гоё амттан байгааг харцгаая. Тэгээ энэ бол ямар нэгэн ad биш. Би яг өөрөө чин сэтгэлээсээ бүр эрдэнтийн 9 эрдэнэ зах орж цуглуулсан. Яа. Яа. Яав? Микрофонд миний үсийг хавчуулчих юм аа. Би яаж мэдв дээ за. Яа. Thank you so much for ruining my video. Хүү, энэ ямар сонин? Яа. So dramatic. Йоо, чи одоо юу вэ? Йоо, юун дотор хийсэн юм бэ? Оо, би дахиад хэдий марч чи харж болохгүй шүү. За. Би Чокопай харж байгаа шиг байна. Би ч өстө энэ тэндээс юмнуудаа юу хийсэн чи юм. Эгээ би хараагүй. Хөөе, чи юм уу харахгүй шүү. Тэгсэн бариад ороод ирдэг. Энэ араа гэхдээ авсан чинь нэрээ худлаач мэн манай дүү нар идсэн байвал яах вэ? I can't. Хоёулаа чи өмнө нь нөгөө нэг олон олон улсын амттангуу try хийж үздэг штэ. Үзчихсэн штэ. За. Тэгээ за энэ удаа болохоор эгээ нь хоёулангийнх нь багадаа иддэг гэсэн. Хоёулангийнх бас ер нь бас миний аймар дуртай байсан амттангуудыг авсан байгаа заяо. 20,402 вон шүү. Яхаараа. Өөрөө бичлэгэндээ оруулж ирсэн ээ. Надаас шууд мөнгө нэгдсэн наач. Ямар муухай амьтан бэ? Би чи сайхан амьтан штэ. За, first things first, hot chips. Чи Сувдаанаа чипсэнд аймар дуртай. Би бас чипсэнд аймар дуртай. Тэгээ багадаа ер нь бол хаан чипсийг бүр ийм том уудтайгаар нь аваад идчих. Тэрийг задлаач. Алийг тэр нөгөө дүү хоёр дүү. Үгүй ээ, тантай би хуваахгүй. Би идэхгүй. За, аваад хүрхий задлаа. Үгүй ингэж хийзээ идэхээс өөр мэдэхгүй. Оо! Oh my gosh, үнэрлэлтэй, үнэрлэлтэй чи байж л та харуул та. Алив. Яа, миний аймар хурдан үрж ирдэг. За, cheers. Oh my god. Йоо, бүр ингэж аймар дуртай амттангаа идэнэ гэж. Мм. Аймар гоё. Аваад миний одоо хүмүүс иддэг юм уу? За, дараагийнх. Энэ чи гоё юм нийтээс Bombastic side eye. Criminal offensive side eye. Мэдсэн юм а, би яг Choco харсан юм а би. Нэ өлөг дөлөг хичээд. Хөөе. Наа чи Монголын амттан биш шүү дээ. Монгол дахь гэдэг штэ. Багадаа идэх дуртай гэдэг ус одоо бол бичлэгнийх утгыг ойлгоогүй яваа мó. Ойлгохгүй яваад байна. Йоо, энэ гэхдээ надад нэг таалагдж байгаа юм Chocoboy яг дөрвөөрөө гарсан байдаг нь аймар таалагдсан. Би тэгээд ёо, за энэ бол угаасаа 10 out of 10 гэдэг би болно шүү дээ, чи байж. Дараагийнхаа амтнуудыг ичээд араас нь эдээгээ идсэн. Choco Pie үнэхээр гоё амттай байна гэдэгт би бол угаасаа 100% итгэлтэй. Би гол нь Choco Pie-ыг ингэж салахад. Тэгээ юу болоод ингэж над руу аймар харах юм. Ямар гоё салгаж байгаа. Би ерөөсөө би хэзээ ч ийм юм харж байгаагүй байхгүй. Тэгээ сая 27 жил амьдрахдаа Choco Pie ингэж сэндвич шиг хуваадаг би ерөөсөө мэдээгүй. Тэгээ харандаа аймар цэвэрхэн гоё хуваач те. Энэ бичлэгэн дээр харагдсан байхаа. Тэнгүүтээ нөгөө талын ингээ хадаж идээд сүүлд нь энэ marshmallow үлдэн шүү. Тэгээд энийг ингэж тусгаж иддэг байхгүй юу? Нэр Squid Game шиг юм. Аа, энэ гэхдээ аймар гоё амттай. Би тэгэж иддэг ш. Над чинь ингэж иддэг юм байдаг болов. Хм. Тэгээ marshmallow-ын салгач л та. Хайр салах уу? Үгүй, яагаад? Би гоё харагдаж шүү. Юу яриад байгаа юм бэ? Адилхан Choco Pie шүү дээ. Тэр дотор чинь тавиа байгаа. Same same. Same same. Тэр дотор чинь дахиад байгаа шүү дээ. Чи аймар гоё ингээ бүр ингээ perfect авсан. Perfect авсан байгаа зэ. Marshmallow-ыг ингээд авдаа. Яагаад би авч чадахгүй шүү дээ. Энэ чинь бүр заваарсан юм болно шүү. За. Bro. Би өнөөдөр цэвэрлсэн шүү дээ, Сувдаана. Эгэ. Бүтээлд золиос хэрэгтэй. Аа. За. Дараагийнх нь юу байгаа гэж бодож байна? Alibaba. Шоко. Юу юм наа чинь? Йоо, яагаад Шоко? Wait, what? Right. Америк явсан сурсан мэддэг юм байна уу? За, чи хэлдэг үү? Мм. Чи хэл. Мм. Шал хоол. За. Яагаад вэ дотроо нөгөө гаднахаа юутай дотроо үзэмтэй. Аа, би наад чи иддэг үлээ. Энэ гэхдээ Туркийнх юм шиг байна уу? Бага байхад гэхдээ ямар ч чернилийн агаан сартай байдаг байсан. Саяны Choco Pie аймар гоё байлаа. Би яг ингэж садаад байлаа. 10-аас 10. Аа. За. Мм, би нэг л авна. За. Энэ угаасаа дотор аймар гоё үзэмтэй. Хөөх. Ийм аймар үнэртэй үү? Ингэж харуулсан юм уу? Контент хийж мэддэг юм уу? Мэдгүй юм шиг надаас долоон дээр юм байхаа юм. Мм. Мм. Одоо амт нь орж ич үгүй. Надад хаан чипс авдаг. Мм. Яагаад? Би харчлаа шүү дээ, Pringles-ийг чи би харцаа. Бариад байгаа чи би хараад байна. Айц. Аймар гоё амт. Америкээс илүү Pringles гэхдээ ийм арай илүү ийм flavor нь аймар гоё rich байгаад байгаа байхгүй. Оо, салгасан. Өнөөдөр би хүн тоос оруулсан гэдээ хахад би хавзаагүй шүү дээ. Хөөе. Alibaba байгаа үстэй. Чи ямар ядаргаатай юм бэ? 10-аас 10. Угаасаа Монгол дахь амттан. Би хараагүй. Хорстик. Йоо. Сувдаана багадаа хурстикийг бүр зүгээр хухаалдаг байсан тэхүү тэ. Аа. Энэ би бас багадаа аймар идэх дуртай байсан. Миний 10 жилийн юм явж шít. За үүрүүлөө би тоос орчихсон шүү. За алтныг нь авах юм уу? Үгүй ээ. Надад хугаж өгч байгаа юм болоо гэсэн чинь. Зочиндоо ингэж ханддаг байсан юм уу? Хурстик ийм амттай лүү? Муудсан юм өгөх гээд байгаа юм. Зөв амт нь. Мм. Багадаа байхад арай л өөр амт өгдөг байсан даа. Зүгээр юм аа. Гэтэ аим. Бра. Зүгээр бичээ нэх юм уу? Тийм байна тий. Гэтэ гоё амттай тий. Хурцтикийг ингээл хаан сүйтэй цай найруулаад хурцтикээ дүрж идээл ёо. Гоё тий. Гоё гоё гоё. Тэгээ ер нь бол хаан сүйтэй цайн дээр бол юу ч дүрж идэнэ лээ таалах байна. Шоколадны кремтэй талах ч байна. Моркотой талах ч дүрж идэнэ. 10-аас 10. Мм. Яа. Дараах нь юу юм? Киндер? Цэцэгнүүр? Тэгээ яг цэцэгнүүр. Цэцэгнүүр байгаа. Alibaba. Alibaba гоё. Alibaba гоё л доо. За Alibaba бол угаасаа best. Юу Alibaba зүгээр Америкт бас аймар од төхөө. Тийм үү? Яг энэ Alibaba юу? Зөв л амттай байж тээ. Би одоо ч Alibaba-ны амтыг coconut гэдгийг одоо л мэдсэн. Wow. Congratulations. Өө ээ. Аа. Ямар тэнэг царайтай байрнаа. Яа. Яа. Нөө би зэ хараа гайхсан, яг миний доороос дүрсэн дүү мөн үү? Би өөр аль бодлоо чи ямар хүний ажил суугаад байна. Яа, гац зүзэг шиг байгаа их чиг юу гэдэг юм. Тэрийг явж ид. Ингээ та өөрөө унаагаа. Үгүй надад өгч. Би сая үгүй очоод үнгэ гэсэн нөгөө нэг тренд болоод одоо байгаа шүү дээ. Нэгэ би авч сунж чадахгүй гээ. Сунгахгүй. Би өө чам шиг том хүн сунгахгүй байгаад ийм жижигхэн хүн яах юм? Нөгөө ингэж авчаа штэ. Дараа нь авъя. Эсвэл нөгөө хоёр чи өгч түүгээд ич. За тэгээ өөр доош яа. Манай хоёр дүү байгаа юм. Дараагийнх нь жөөрөөр өнөхөр бүгд 10-аас 10 байна тий. Монголын Жөөрөөр. Үгүй ээ. Миний торт. Муур самартай идсэн юм шиг. Харин тийм өстө бараг ингээ авч байгаад ингээ идсэн юм шиг л харагдаж байна. Монголын ихтэй бяцлаг биш ээ. Ёо, юу юм биш. Юу лээ? Аа, торт. Бяцлаг. Монголын торт тэгээд өөр десертүүд яг үндэ Америкт бол аймар гоё амттай. Oh my God. Oh, Тэгээ би Ааштай тортонд идэх дуртай. Everything is 10 out of 10. Хүмүүс нээр ааштай тортонд дуртай байдаг. Ааштай торт гоё штэ. Би ямар занаас чи өнөөдөр идчихээгүй. Яг хөрөгчөнд яг за идэхгүй яг уу залхуу өрөө идээгүй шүү. Гаргахаас залхуу өрөө. Ингээс байхгүй би бүр аймар сонин царай туусан юм. Йоо ба бялуурчлаа тхүү. Миний хамгийн хайртай дуртай гэдэг ус үрлэт. Ээ би яг наад чи идэв бялуурна. I know, би ч гэсэн. Гэхдээ үрлэт бол нэр үнэхээр Тэр аймар гоё. Яа, нас яг бялуурсан юм. Йоо. Би ч нөгөө нэг ирчээд ингээд яг энэ амтлангуудаас ерөөсөө амсч үзэж байгаа үзэж байгаагүй чи. Үзээгүй байхгүй юу? Тэгээд одоо л яах юм бэ? Одоо л амсах чинь. За маа чи энийг нөө. Ямар ихийг өгд юм бэ за? Унаач. Өөрөө авч чадах хүн bijиж. Хүн загнаад ээжгэн. Пөөх. Энийг яг чихэр жимс их иддэг хүмүүс аймар гоё амттай. Чихэртэй болсон тий. Аймар гоё амттай. Наа чи чипсэнд дуртай хүн чипс л гоё. А. Аймар sugar юм. Хараас бялуурч байна угаасаа. Яаж байгаа одоо үлдээтэй би тийм үү? Яг би эзэрч угаасаа яг үнэрээс нь мэдэрсэн байхгүй юу? Таны задалсан чинь үнэр нь аймар ялуун аав ялуун. Хөөе. Эгээ би танаас нэг л юм гоё асууя. Ундаа авсан гэж хэлээд харин авахгүй. Яа, Монголын ундаа мөлт. Монголд хамтдаа мөлт мөлтсөн байж тээ. UST мояас юм яа. Юу вэ ч одоо? Надад чипс аваад өгчөөч. Үгүй наа чи юм шиг тэр цаатын хаа чипс. Ээ. Энэ ингээ жоохон ялууга дараад. Хамгийн сүүлийнх Queso ice cream. Ой чи наа чи apple juice байгаа штэ. Мм. Айраг. Аа, айраг уу. Чи чиний нөгөө айраг гэж ууя та. Хоёлаа бүр баларлаа ой. Нийснэ чипс идснэ. Одоо нэг гоё кино үзчихвэл тиймээс үү. Энэ аймар зөв надтай хамт кино үзье мүзээ энэ тэр гээд би асуухаар кино үзэхгүй зэрэг тэгэнгүүт заавал би нэг юм авч өгөх юм уу хоол моол энэ тэр вау авчирж ийж энэ хүн кино үзье мүзээ гэдэг заяа. Энэ гоё. Down on girl. Ямар вэ? Ирээстэй зайрмаг би угаасаа аймар дуртай. Caramel. Гэтэ ер нь бол тийм шүү дээ. Хамгийн гоё зайрмаг юу гэж Монголын? Мороцко. Аа. Гэтэ одоо Мороцко гарахаа байцээ лээ. Байггүй яа тийм. Аа үгүй. Яг Мороцко гэсэн чүтээ биш яг Мороцко шиг адилхан нэг тийм зайрмаг. Гэтэ бүгд дотроо бяцарсан байт юм биш үү? 10 10. Гоё юм. Өрлөөтөн дээр би харин 7-г өгнө 10-аас. Болж шүү. Чи өөр хэлээч. Би юу өрлөтөн дээрөө гэтэ бага байхдаа аймар гоё байдагсан. Одоо болохоор угаасаа чихэрлэг болсон юм. Үгүй. Наа чи нөгөө нэг чихэр их иддэггүй хүмүүс энд гэнэт идэхээр бялуурч байхгүй юу? Үгүй нэр аймар чихэрлэг болсон. Би бол чипсэн дээр бол бүгдэн дээр нь 10-ыг өгнө заяа. Угаасаа би чинь чипсийн expert заяа. За авар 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 авар. Side eye. Лэш. Өрлөөд би өрлөөд нэг идэхээ больчихсон. Яг гоо би 8-ыг өгье. Яасан? Чи хуурамч. Why? Өрлөгт дуртай хүмүүс бол дуртай штэ. Өө, чи амсалтай. Би амссан штэ. Зарим бол над зүгээр ирээс нь муухай. Юу яриад байгаа, хамгийн гоё юм юм. Хүн ирээс нь түүж идэж байгаа. Ирээс нь муухай, ванил аймар гоё. Тэгээ над зарим ч урсаж байна. Хаана? Хажуугаараа. Энэ үү? Үгүй, нөгөөх нь. Аа. оо. Окей. Ороод ирэхээр л хамаг юм асгацсан сууж байгаа. Йоо, би түрүүн бүр аймар гоё уулан жим юмд явж ирсэн. Өнөөдөр яалттай бичлэг юм бэ. За, энэ болохоор Монголын минь айраг байгаа. Яг гоо айраг амсан гэхээр Суданаг авчирсан айраг бол амсаагүй, cheers. Йоо, ямар гоё үнэртэж байна. Би чипсээ дуусгах. За, согтвоо. 10 out of 10. Аймар гоё. Энэ яг намайг ууж байхад аймар гоё амтаас одоо жоохон гоё байгаас тий. Исгэлэн амттай байгаа юм уу? Харин энүүгээр гоё байгаас тий. Хүй, миний чипс хайцаа. Өөрөө тийш авч яваа эцтэй. Үгүй, айраг гоё шүү дээ. Айраг гоё зүгээр. Nice. Та одоо би чиний араас нөгөө нэг гиз гүйлгдэг юм хөө. Аа? Жаргаж ирсэн, одоо зовоох гээд байгаа юм уу? Ааш. Арай арай. Одоо чиний эзэн бүх юм чи ингээ гаргана шүү. Нууцаар энэ Монголын ундаагаа өгсөн бол чи уугалаа ахгүй юу? Тэгээд гиз нүгдэн. Ой. Шинжингүй юм болоо. Тэгснэ ийм байна. Яа, би нэр чамаа тэгж уг нь хорлол хорлохол байлаа. Наа чи өөрөө Би таны тэгж орхоо. А би ч яг угсаа ууж. Өчигдөр шөнө унтаагүй болохоор нь яга өрөвчлөөд байна. Өнөө шөнө чамайг дахиад унтуулахгүй гэсэн гүйлгэсэн бол. Йоо, татлаа. Ха ха ха. Би энийг юм. Детокс хийх зориулттай нэг юм байдаг байхгүй юу? So. За. За хоёрын өнөөдөр уух юм тий, танд маргааш дахиад нууцаар өгч шүү. Тэгэл дээ. Харин дээ энэ жижигхэн минээс юу ч гарах юм. Аль хуцаад байгаа. Чи хөөе, гэхдээ ингээ хамаагүй их бааж ордоггүй шүү дээ. Чи дуугаа гаргаж цагаан махаа юм. Яа. Shut up. Яа. Солиотой. Энэ айраг үйлчилж юу яаж юм. Согтоо байсан. Йоо. А мөн. Ха. Аа. Би ер нь согтчих шиг боллоо гэснээс тий. Нууцаар ууж исэн байвал яг уу. Заасан баха нэг амар шал худлаа хүн дөнгөж усан доошоо гарч ирж байгаа. Харин би нэг юм сэтгэл гонсоолоо. Мөлт байхгүй. За чи аваад гараад ирж штэ. Үгүй одоо. Тэгээд би эдний чинь л цуглуулж 9 эрдэнээр баахан л явлаадаг. Юугаар эрдэнээрээ? 9 эрдэнэ. Хаана дээ? Төрөх сургуулийн хажууд. Хөөе хөөе хөөе. Тэнд байж штэ. Тэгвэл би энийг чи идэн за. Нөө багадаа иддэг байсан амттангууд тэгээ ирээд энд одоо ингээд дурсаад бас эргээд идсэн чинь аймар гоё ялаа. Хоньныг идэх хэрэгтэй юм шүү. I can't. Аймар сүр. Би гургалдаа идээд угаасаа чадахгүй. Гоё байгаа хэвээр ёо, хоньны гэдэстэй аймар гоё. Би бүр хонины гэдэс л идмээр байна яг үнэндээ. Cool. Okay. Даан чаныг энэ хонь гаргаж чадахгүй. Anyways, тэгээд Адууны хүмүүс өмнө нь are you done? Өмнө нь одоо нөгөө нэг юу Яа. Шинэ жилийн нөгөө нэг подаркан дээр аймар их юм бэлэг мэлэг эдэр авдаг байсан. Юу юу? Шинэ жилийн подаркаар аймар их юм идэх юм бэлэг эдэр авдаг байхад өмнө нь ингээд нэг дор сууж байгаа бүгдийг идчихдэг байсан шүү дээ. Бүр ингээ ухаан мэдрэлгүй юм шиг. Тэгээд одоо ингээд том болоод ингээд шоколадууд эдэр идсэн чинь аймар бялуурч байна. Гэхдээ айгүй гоё амттай, яг нөгөө нэг багынхаа <coughs> багад иддэг байсан амтнууд бүр яг байна. Черри үрлэт маань бол нэлээд аймар чихэрлэг гарч ирлээ. Тэгээ бусд нь бол угаасаа яг гоё амттай. Тэгээд аймар гайхуулсан юм нь Alibaba минь coconut амттай байдаг байсныг би өнөөдөр мэдлээ. Өмнө нь ерөөсөө мэддэггүй иддэг байсан. Вау. Бас нэг үнэхээр гайхалтай юм, тэр нөгөө Choco Pie судаан үнэхээр гоё хувааж идэх. Бүр perfectly sandwich шиг ингээд задалсан. So I'm gonna try that. Энэ хүртэл үзсэн та бүхэндээ баярлалаа. Энэ хүртэл үзсэн гээд ирцээ бүртгүүлээд коммент хэсэг дээр зөндөө олон амттангийн гоё эможинуудыг үлдээгээрэй. Яагаад байгаа юм бэ? Хүн юм ярьж байгаа юм аа. Би зүгээр л уйдаад байна штэ. Чи ам чинь энд ингээ юм идэж байхад яхаараа уйддгийг. Ямар тэнэг. Ой, за одоо чи хэлдэггүй саяны тэр амттангуудын эможи үлдээгээрэй гээд хүний яриа тасалсан. Амтангуудын эможи. Миний хийх яриа ийгээ амтангуудын эможи. Үлдээгээрэй гэнэ. Мэдэх үү. Эв. Ямар заа юм. Okay. Bye. Bye.